Өнөөдрийн хайлттай үйлчлэл зөвхөн байгуулж байгаа Монголын одоо ихэмсэг зураач нарын одоо бүтээлүүдийг харах бас сэтгэлийн хэлэх надад боломж олгосон би баяртай. Монголын маш олон зураач нар өөр өөр чиглэлд оролцоглоор үнэхээр нүд алгалам яг л нөгөө өнгөний гайхамшиг Бенетоныг бас нэг илэрхийл болсон сайхан зургнууд зорсон байна. Зураачтай амжилт хүсье. Өнөөдрийн үйл ажиллагаа маш сайн үйл ажиллагаа боллоо. Монгол зураг 108-сан энэ ажилтал цаг үеийн олсон хэцүү зүйтэй ийм сайхан тэмдэглэлт үйл явдал боллоо гэж миний хувьд бодож байна. Бас Монголын зураачдын ур чадвар өнгө төрхийг харуулсан маш сайхан ажил зохион байгуулсан байна. Яг манай зураачд маань бас их үнэхээр чадварлаг юм байна гэдгийг одоо зурж ирсэн бүтээлүүдээс нь харагдаж байна. Цааш тийх нь ажил үст сайн сайхан хэсгээ.